За тэгэхээр сэтгүүлч өнөртгийн шүүх хурал яг одоо Сүхбаатар дүүргийн эрүүгийн иргэн анхан шатны шүүхтэр одоо үргэлжилж байгаа гэдэг мэдээг би сая авлаа. За тэгэхээр энэ хүнийг шүүх хурал өнөөдөр явагдахтаа болохоор одоо хоёр өмгөөлөгчийг нь байцуулахгүйгээр одоо тэр хүнийг одоо өмгөөлөх хэрэг нь илүүлэхгүйгээр явагдаж байгаагаараа маш хачирхалтай байна. За энэ нь юг харуулж байна вэ гэхээр нөгөө олон нийтийн анхаарал сарничсан одоо хүмүүс амарч байгаа яг энэ мөчөд тохиолдуулаад нөгөө л нэг яргын машинаараа одоо яллах гэсэн ийм ажиллагаа явж байна уу гэж биний хувьд харж байна. Тэгэхээр Монголын ард иргэд ч гэсэн та бүхэн үүн дээр бас дуу хоолойгоо өргөж нэгдээр хэмээн хэлэх зүйтэй байхаа. Өнөөдөр энэ хүнийг бид нэр хамгаалахгүй байжгаад өнөөдөр энэ хүнийг өмгөөлөхгүй байжгаад ингээд шүүхийн одоо яргын машинд өгөөд ингээд нөгөө л нэг хар гэрт нь хориулчих юм бол дахиад нөгөө үг хэлэх, үзэл бодлоо илэрхийлэх, хэвлэн нийтлэх эрсвэлөө гэдэг зүйл Монгол улсад яригдхаа болно, дуусгахтаа болно. За энэ хүнээр дамжуулж Монголын хэвлэл мэдээллийн салбарт ажилладаг бүх хүмүүсийг одоо амийг нь хамгаах, айлган сүрдүүлэх ажиллагаа явагдаж байна гэж миний хувьд харж байна. Тэгэхээр одоо энэ бусрамг явуулаад алсан зогсоогооч. Өмнө нь зүгээр л одоо хэргийн нэг оролцогчийн өмгөөлөгч нь хэрэгсэд танилцаагүй гэдэг үндслээр шүүх хурлыг хойшлуулдаг байсан мөртлөө өнөөдөр ягаад гэнт ингэж жижиг нь явуулах болов? Сая одоо улсын хурлын сонгуулиар хамгийн хүчтэй дуу хоолойгоо өргөсөн нь энэ хүнийг одоо хилсээр ялгахад хүргүү хэмээн би одоо хувьдаа бодож байна.